Сайн мэсхан залуусаа фантасан байна. Өнөөдөр миний би кибер аюулгүй байдлын чиглэлээр сонирхож судалдаг монгол залуучууд маш олон байдаг. Тэгэхээр эдгээр залуучуудаа зориулаад өөрийн зүгээс бэлтж гаргасан топ 5 хард скилийн чагсаалтыг хүрэх гэж байна. Тэгэхээр хард скил гэж чухамдаа юу юм бэ гэхлээр хүнд хоёр төрлийн чадвар байдаг. Нэгдүгээр нь бол хард скил буюу одоо орчуулбал хатуу чадвар гэсэн. А хоёрдугаар нь болохоор soft skill буюу илүү зөөлөн шин чанарыг илэрхийлж байгаа. Тэгэхээр hard skill гэдэг маань болохоор илүү тухайн хүний ур чадвар, жишээлбэл тухайн хүн мэрэгжлийнхэн зүгээс аваад үзвэл жишээлбэл одоо энэ яг энэ IT чиглэлтэй холбоотой байвал илүү сайн код бичдэг ч юм уу те. Тэр талыг нь илэрхийлж байгаа гэсэн. Илүү ур чадвартай гэдгийг нь харуулж байгаа гэсэн. А soft skill гэдэг маань болохоор тухайн одоо кодо бус хүмүүстэй тайлбарж хэлж чадчих юм уу те. А мөн бас илүү хандлага нь ямар байна гэх мэтлэн тийм дотоод хүний шин чанарыг нь ер нь бол soft skill гэдэг зүйл маань илтгдэг байгаа. Тэгэхээр миний зүгээс та бүхэнд яг ажил дээр гараад эсвэл оюутан байх хугацаанда яг аль хард скилээ сайжруулах илүү зүгээрэ гэдэг тэр топ 5 листийг та бүхэнд хүргэх гэж байгаа. Хэрвээ та бүхэнд миний энэ гаргасан чагсаалт маань таалагдвал та бүхэн урдаа зорилгоо болгоод яг энэ 5 скилээ сайжруулад явбал би ажлын байр дээр гараад ямар ч асуудал үүсэхгүй байна. Би өөрийгөө заавалчгүй зовоод авах шаардлага байхгүй. Энэ бүх зүйлүүд маань та оюутан байхдаа ч юм уу одоо эсвэл сурагч байхдаа хард скилээ сайжруулсан учраас та гараад ажиллахад ямар ч бэрхшээл учрахгүй байх боломжийг бүрдүүлж байгаа гэж ойлгож байна. Яг нэгдүгээрт миний хамгийн түрүүнд сонгож авсан hard skill маань юу вэ гэхээр computer networking гэдэг skill байгаа. Тэгэхээр энэ skill маань яагаад хамгийн чухал вэ гэхээр яг энэ cyber security буюу кибер аюулгүй байдлын чиглэлд бол аюулгүй байдал гэж нэршил дээр явдаг боловчиг үүний ард нь юу ажилтдаг вэ гэхээр хамгийн гол ойлголт буюу бид нэр одоо бүх мэдээлэл олж авахын тулд интернетийг дэгзүүлэх ашигладаг. Тэгэхээр интернетийг дэгзүүлэхийг бид нэр шууд энэ одоо энэ гэрте байгаа computer доо ч юм уу те интернетийг ашиглах боломжийг бүрдүүлэхийн тулд компьютер нетворкинг буюу сүлжээний мэдлэг шаарддаг. Тэгэхээр бид нэр аюулгүй байдлын инженер юм уу эсвэл аюулгүй байдлын эксперт гэж явах гэж байгаа бол сүлжээний ойлголттой байх шаардлагатай. Тэгэхээр нетворкинг ойлголт маань болохоор биднийг физик буюу хамгийн доод түвшнөөс аппликейшн буюу бидний эцсийн хэрэглэгчдэр очих хүртэл бүх түвшинг яг юу хийгддэг вэ, юу хийдэг вэ гэдэг бүх ойлголтыг шингээж өгсөн байдаг. Тэгээ мэдээж хакерууд юугаар илүү халтлах хийдэг вэ гэхээр мэдээж сүлжээний орчинд бол халтлагыг хийдэг. Тэгэхээр сүлжээний орчинд орсны дараагаар бид нэр сүлжээний ойлголтыг мэдхгүй бол цаашаагаа яг юу хийх вэ? Тухайн одоо байгууллага, за систем рүү яг ямар төрлийн том нөлөөлөл үзүүлж чадах вэ гэдгийг ял тухайн хакер маань ойлгож чадахгүй бол чинь. Тэгэхээр энэ дээр бол бид нэр хэрвээ тухайн хакер маань сүлжээний өндөр түвшний мэдлэгтэй тухайн одоо router switch дэшегэ firewall next generation firewall гэмчлээ бүхий л тохиргоонуудыг нь өөрө архитектурын толгоондоо боловсруулад тэгээд яг тухайн халтлага яаж хийх дарааллыг нь процессыг нь гаргаж чаддаг хакер үйл маш сайн мундаг хакер болох боломжтой гэсэн үг. Тэгэхээр та бүхэн маань оюутан байх цаанда сурагч авах цаанда эсвэл ажлын байр дээр гарсан ч гэсэн тухайн энэ одоо аюулгүй байдлын чиглэлээр суралцаж ажиллаж байгаа бол networking гэдэг зүйлийг заавалчгүй судалж мэдэх шаардлагатай. Тэгэхээр ингэснээр мэдээж бид нар яг хаана явж ийн вэ? Миний пакет хаашаа очих вэ? Яг тухайн серверийг давж гараад байгаа мó эсвэл тухайн firewall дээр очиж гацчихад байгаа мó хэмжлэн тиймэрхүү ойлголтуудыг нь мэдэх боломжтой. А тийм мдээгүй тохиолдолд мэдээж бид нар тухайн хакер маань нэгдүгээрт баригдах эрсдэлтэй, хоёрдугаарт бид нар гаднаас орж ирж байгаа өөр хакер юм уу эсвэл би өөрөө юм уу гэдгийг өөрөө мэдэхгүй. Тийм болохоор маш олон зүйл дээр энэ networking гэдэг skill-ийг ашиглах боломжтой. Мөн бас цаашлаад энэ зөвхөн аюулгүй байдал гэлтгүй системийн integration ч юм уу те тэр талдаа системийн бүтц талдаа networking skill-ийг ашиглаад цаашаа хөгжүүлээд явах боломжтой. Тэгэхээр networking гэдэг маань интернет залгаж оруулахаас эхлээд цаашаагаа бүхий л ойлголтуудыг ер нь бол гүнзгийрүүлж үүсэх боломжтой байдаг. Тийм болохоор би hard skill-ийн хамгийн нэгдүгээрт computer networking гэдэг энэ skill-ийг санал болгож байна. Хоёрдугаарт System Administration болон Command Line гэсэн энэ хоёр зүйлийг оруулж ирсэн байгаа. Яагаад ингэж хамтдаа оруулсан бэ гэхээр System Administration буюу системийг удирдах, тохируулах бүхий л төрлийн одоо ойлголтуудыг нь мэддэг хүний хэлдэг. Тэгэхээр та бүхэн аюулгүй байдлын чиглэлээр одоо суралцаж, цааш нь өөрийгөө хөгжүүлж, expert буюу мэрэгжилтэн болох гэж байгаа бол яг энэ System Administration гэдэг зүйлийг эхлээд мэдчихвэл дараа нь яг тухайн сервер системүүд маань ямар архитектураар, ямар дарааллтай ажилладаг вэ гэдгийг бол маш сайн толгоондоо зураглах боломжтой. Тэгэхээр system administration маань болохоор ингэж орж байгаа. Тэгэхээр system admin-ууд маань ихэвчлэн юун дээр ажилладаг вэ гэхээр command line гэдэг зүйл дээр ажилладаг. Тэгэхээр
бид нэр бол инженер график юзер интерфейс боёо одоо ингээд Windows дээр ашиглаж байгаа гэж бодоход дандаа маузаа ашиглаж ингэж одоо клик хийж дардаг ингэж ордог гэсэн үг. Тэгэхээр энэ маань хэрэглэгчдэд илүү ойрхон амархан боловчиг яг тухайн эксперт боёо систем администратор гэдэг хүнд маань болохоор ихвчлэн command line-аас илүү одоо ажлуудаа хийгээд automation буюу автоматжуулалтуудаа хийгээд командуудаа бичээд явуучлаар маш амархан байдаг. Ер нь л компаниудын систем админууд болон ер нь ол иймэрхүү сүлжээ хариуцч явдаг хүмүүс нь command line-аас ихвчлэн ажилладаг. Тэгэхээр та бүхэн оюутан байх хугацаанда эсвэл яг энэ аж дээр гарцны дараа ч юм уу те энэ command line-ы ажиллах skill-ээ ур чадвараа сайжруулсан тохиолдолд та бүхэн аж дээр гараад ямар ч асуудал байхгүй өө ин чи юу юм хар дүрс гараад ирвэ гэхмэжлээ. Тиймэрхүү паникэнд орох шаардлага байхгүйгээр цаашаага үржлүүлээд одоо өөрийнхөө нэмж сурах зүйлүүдэд илүү анхаарлаа төвлөрүүлээд явах боломжийг бүрдүүлж байгаа гэж ойлгож байна. Тэгэхээр миний зүгээс зөвлөхөд яаж энэ чадвараа сайжруулах вэ гэхээр нэгдүгээрт ном унших боломжтой. Тэгэхээр администратор буюу систем админы номнууд зөндөө байдаг. Хоёрдугаар та бүхэн оюутан байх хугацаанда лаптоп ашиглаж байгаа. Тэгэхээр лаптоп айл болохоор Linux гэдэг төсөлд үйлдвэрлэлийн системүүдийг ашиглаад явбал илүү зүгээр. Анх ингээд суулгахад тухайн Linux маань одоо ажиллаулж мэдэхгүй ч юм уу дараа нь Linux маань эвдрэх ч юм уу тийм асуудлууд үүсдэг. Тэгэхээр та тухайн үедээ яг юм завтай байгаа буюу оюутан байх үедээ энийг хийгээд фейлдээд алдаад тэгээд дараа нь ингээд алдаагаа засаад ойлгож аваад байвал энэ command line-аас ажиллах буюу маш юм одоо ажил дээр гараад шууд ингээд хард хэлэгцнээс ажиллах боломжийг ингээд та бүхэн өөртөө үүсгэж тэр ур чадрыг өөртөө багваар эзэмших боломжийг бүрдүүлж байгаа гэж ойлгож байна. 3 дугаарт окей мэдээж programming skill маш чухал. Programming буюу coding гэж нэрлэдэг байгаа тийм. Тэгэхээр энэ coding дээр бол би та бүхэнд яг ингэ дараалтаа хэлж өгье. Надаас юу нь бол айгүй олон хүмүүс асуужсэн л да. Тэгээд энэ хүүхдүүдэд нь аль болохоор ингэ хилдэг ч гэсэн бүгдэнд нь яг ингэж хурж амжтдгөө. Тэгэхээр одоо бүгдийг нь ингэ нэгтгээд хэлээд өгье. Тэгэхээр та бүхэн одоо бичиж авах тэмдэглэх дэвтэр ч юм уу байвал ингэ тэмдэглээд аваарай гэж хүсмээр байна. Нэгдүгээр assembler хэл. Тэгэхээр яагаад assembler хэл маань чухал вэ гэхээр assembler маань болохоор доод түвшний хэл. Тэгэхээр илүү физик түвшний hardware hacking-ийг хийхэд илүү таны ойлголт одоо тухайн машин дээр ажиллаж байгаа кодыг ойлгох боломжийг бүрдүүлдэг гэсэн үг. Тэгэхээр энэ маань болохоор зөвхөн web буюу application түвшин рүү очихгүйгээр физик түвшинд нь халтлах хийвэл энэ маань маш тийм нөлөөлөл өндөр байдаг. Хоёрдугаарт C. За бид нар бол ер нь их сургуультай ороод бол хамгийн түрүүнд C хэлийг үздэг. Hello World гэдэг бичээд эхэлдэг. Тэгэхээр C хэл маань яагаад чухал байдаг вэ гэхээр C маань болохоор ихвчлэн embedded system буюу одоо энэ ухаалаг угаалгын машин, ухаалаг зүйлүүд IoT-тэй холбоотой бүх зүйлүүд энэ C дээр ажилладаг учраас C кодыг мэдчихвэл та бүхэн IoT-ийг хийх боломжтой байна шүү. Тэгэхээр Linux болон Windows-ийн kernel түвшин, үйлдвэрлэлийн системийн түвшинд нь орж хакинг хийж байгаа тохиолдол C кодыг маш сайн мэддэг байх шаардлагатай. 3 дугаарт мэдээж Python програмч хэл орж байгаа. Тэгэхээр Python дээр юу хийж болдог одоо фичерүүд нь бол маш олон би баг өнөөдөр яриа дуусахгүй байх. Тэгэхээр нэгдүгээрт хамгийн чухал зүйл нь юу гэхэлээр бид нэр хакер талаасаа automation script гэдэг зүйл байдаг. Тэгэхээр хакер маань зөвхөн танаа систем рүү гараараа ингээд оролдоод static байдлаар ингээд гараараа юм бичлээ enter тарлаа юм бичлээ enter тарлаа гэд байхгүйгээр Python гэрчлээд маш хурдан хугацаанд маш өндөр түвшний хакинг хийх боломжийг бүрдүүлдэг. За хоёрдугаарт мэдээж Python-г мэдснээр Python-ийн бусад framework-уудыг мэднэ. Одоо Django болон Flask гэд энэ framework-ууд дээр хийгдсэн вебсайтуудыг хакинг хийх боломжтой гэсэн. Тэгэхээр тухайн энэ framework-ууд дээр суурилж гарч ирсэн вебсайтууд руу хатлах хийх тийм эмзэг байдлуудын та бүхэн өөрөө мэддэг болно гэсэн энэ Python-г сурснараа. Дөрөвдүгээрт JavaScript-ийг оруулж ирж байгаа. Яагаад гэвэл JavaScript маань дэлхийн номер 1 програмч хэл гэж явдаг. Мөн үүнтэй зэрэгцээд нөгөө нэг вебсайтууд маань JavaScript-ээр хийгдэж байгаа. React Native, Vue.js, Node.js гэх мэт Node.js бол backend-ээр ажиллаж байгаа. Тэгэхээр та хакер талаасаа тухайн энэ шинэ гарч ирж байгаа том энэ вебсайтуудыг хакинг хийхин тулд жишээлбэл би өөрөө ингээд шал өөр програмч хэл жишээлбэл би Flask мэддэг байлаа гэж бодоход би чинь React мэддэггүй шүү дээ. Тэгэхээр би энэ React руу халдаж чадахгүй гэсэн үг үү гэх мэтлээ. Тийм асуудал үүснэ. Тэгэхээр JavaScript дээр суулж гарч ирсэн маш олон вебсайтууд байдаг учраас та бүхэн эдгээр лүү халдлах хийх, хэмзэг байдлыг илрүүлэх, ямар нэгэн баг илрүүлэхийн тулд заавалчгүй Node.js, React гих мэтчлэн framework-уудын ажиллагааг сайн мэддэг байх шаардлагатай гэсэн үг. Тэгс нэрэ та маш олон вебсайт руу халдлах хийх боломжийг бүрдүүлж өгч байгаа. 5 дугаарт PHP. Тэгэхээр сайхнаас эхлээл ер нь бол React Native руу шилжиж ирснээс биш өмнө нь бол дандаа Монголын баг бүхэл вебсайтууд PHP дээр хийгддэг байсан. Мөн бас дээрэс нь PHP дээр суурилсан WordPress гэд маш хялбар аргаар вебсайтаа та өөрийнхөө
вебсайтыг бүтээх боломжтой зүйл байдаг. Тэгэхээр WordPress дээр суурилсан эмзэг байдлуудыг та бүхэн илрүүлэхийн тулд энэ маань болохоор PHP дээр суурилж байгаа учраас та бүхэн PHP-ийн эмзэг байдлыг мэдснээр WordPress руу халтлах хийх боломжтой гэсэн үг. За ер нь та бүхэн эдгээр 5 програмчлалын хэллэгийг мэдснээр цаашаагаа хөгжих боломж нь маш хурдтай өсөх боломжтой. Тэгэхээр ер нь бол програмчлал суртаа байсан хүмүүс аюулгүй байдал руу ороход маш хялбар амархан байдаг. Мөн бас маш амжилттай явах боломжтой байдаг гэж үүнээс харж болж байна. Дөрөвдүгээрт хууль ба стандартууд гэж байгаа. Тэгэхээр бид нэр аюулгүй байдал руу ороод хүснээрээ халтлах хийгээд яваад ид болохгүй. Тэгэхээр 1-дүгээр тоол мэдээж ёс зүй, 2-дугаар нь хууль, 3-дугаар нь стандартууд гэдэг зүйлүүдийг мэдчих шаардлагатай. Тэгэхээр хууль гэдэг зүйлийг бид нэр мэдснээр яг юу руу, ямар зорилготойгоор яг би орсны дараагаар надад одоо шийтгэл оногдох уу, эсвэл би яг зөв зүйлийг хийж байгаа юу гэдэг одоо тэр дүрм журмыг нь гаргаж өгч байгаа гэсэн үг. Тэгэхээр хууль гэдэг зүйлээ сайн мэдснээр бид нэр одоо илүү ёс зүйтэй хакер гэдэг энэ үгийг ашиглаж явах боломжийг бүрдүүлж байгаа гэсэн үг. А мөн бас одоо ойр дотны чинь өөр хүмүүс ч юм уу тийм хууль бус зүйлийг хийж яхад та бүхэн таслан зогсоох ч юм уу тийм өө найзаа над чинь ингэж болдгоо шүү дээ. Энд чинь хууль бус байт юм а. Яг энэ хуулийн хэдийн хэдийн дээр ингэ заагаад өгсөн байдаг. Тэгэхээр та одоо миний найз энийг уншаа. Энэ хууль дээр юм байдаг шүү. Цаашаад ингээд энэ тал дээр анхаарад ийм хуультай байдаг учраас болдоггүй шүү гэдгийг та бүхэн сэрэмжлэг зорилгоор хэлж өгч болно гэсэн. За мэдээж стандартууд байгаа. Энд дээр бол ISO 27001, CIDSS хэмтэлэн ер нь бол ихэнх томоохон байгууллагууд энэ компани дотор ашигладаг policy болон стандартууд байдаг. Тэгэхээр стандартуудыг та бүхэн мэддэг болсноор яг үгээр тухайн компанид ороод тухайн байгууллагын дүрм журмыг мэддэг болно. Яг энэ одоо менежер нь ийм хийх ёстой, одоо аюулгүй байдлын хүмүүс ийм хийх ёстой. А хэрвээ ийм асуудал үүссэн тохиолдолд аюулгүй байдлын хүмүүс дээр нь хариуцлага тооцно. А ийм үүссэн тохиолдолд тухайн хувь хүн дээр ч юм уу те. Тэрийг та бүхэн маш сайн мэддэг болно гэсэн үг. Тэгээ стандартуудыг мэдснээр та бүхэн ер нь бол яг энэ стандартууд маань буюу ISO 27001, PCIDS гэдэг энэ томоохон одоо стандартууд байгаа. Одоо дэлхийн нийтээрээ дагаж мөрддөг гэсэн үг. Та бүхэн мэддэг болсноор дэлхийдээ хүл нийлүүлж алхах нэг ясны ойлгож болно гэсэн үг. Тэгээ мэдээж бид нэр зөвхөн аюулгүй байдал гэхлээр зөвхөн хакер, халтагч, зөвхөн ингээ би ингээ код чад халтлах хийдэг гэдэг талаас нь ойлгож болохгүй. А бас аюулгүй байдал дотор айгүй олон төрөл байдаг. SOC analyst, auditor гэх мэтлэнтэй консалтинг үйлчилгээ авдаг, явуулдаг хүн ч байж болно те. Энд дээр бол ер нь бол олон төрөл байдаг. Тэгэхээр та бүхэн стандартыг зөвхөн мэддэг, аюулгүй байдлын стандарт, хууль, дүрм журам гэдэг зүйлийг мэддэг байсан тохиолдолд томоохон байгууллагуудад аудитор, за энэ дүрм журмыг нь боловсруулдаг хүн болох боломжтой. Тэгэхээр миний зөвлөд байгаа зүйлүүдээс ядаж нэгийг нь маш сайн сурсан тохиолдолд цаашаа та бүхэн аюулгүй байдлын буюу кибер аюулгүй байдлын чиглэлээр явж байгаа тохиолдолд амжилтанд хүрэхэд маш ойрхон байж болно гэсэн үг шүү. 5 дугаарт information security гэдэг зүйл орж байгаа. Тэгэхээр кибер аюулгүй байдал буюу cyber security, information security гэдэг хүмүүс жоохон ялгаж салгадаггүй. Тэгэхээр cyber security гэдэг маань болохоор бүр нийтээр нь ингэж ярьж байгаа. А information security буюу мэдээллийн аюулгүй байдал буюу тухайн хувийн аюулгүй байдал гэж болно, компани аюулгүй байдал байж болно. Тэгэхээр энэ маань болохоор арай өөр чиглэл рүү орж явчихж байгаа гэсэн үг. Тэгэхээр бид нэр 5 дугаарт яагаад энэ hard skill талдаа information security гэдэг зүйлийг оруулж байгаа вэ гэхээр та бүхэн өөртөө хакер болно гэчээд өөртөө мэдээлэлээ алдаад байж болохгүй гэсэн үг. Тэгэхээр та бүхэн өөртөө үлгэрчээ, өөрийнхөө мэдээлэл аюулгүй байдлаа маш сайн хангадаг. Тэгээ тэр одоо хангах аргачлалуудаа өөртөө маш сайн мэддэг, бус хүмүүст ингээд зөвлөж чаддаг тийм байх ёстой гэсэн үг. Тэгэхээр information security буюу яг энэ 21-р зуунд дижитал шилжилт болж байна. Энэ дээр бол хүн болгоо интернетд орж байгаа, интернет руу орж байгаа гэдэг маань болохоор та бүхэн мэдээллүүдээ ямар нэгэн байдлаар одоо тухайн вебсайт руу ч юм уу, эсвэл за өөр зүгээр аппликейшн руу ч юм уу өгж байгаа гэсэн үг. Тэгэхээр тухайн одоо мэдээлэл гэдэг маань болохоор дата гэдэг маань болохоор нэг төрлийн таны одоо яг байгаа мөнгөтэй яг зэрэгцэх зүйл гэсэн үг, яг ирээдүйд. Тэгэхээр дата гэдэг зүйл маань болохоор ирээдүйд хамгийн үнцэнтэй болохоор зүйл учраас та бүхэн мэдээллийн аюулгүй байдал буюу өөрийнхөө хувийн аюулгүй байдал байж болно, тухайн компанийн аюулгүй байдлыг байж болно те. Тэр аюулгүй байдлаа маш сайн хангаж чаддаг байх хэрэгтэй. Адаглаад л ер нь бол өөрсдийнхэн энэ физик одоо аюулгүй байдал буюу лаптопаа алдахгүй байх те. Одоо лицензтэйгээр үйлдвэрлэлийн системээ ашиглах гихмичлэн маш энгийн зүйлүүдээс л эхэлдэг. Тэгэхээр information security гэдэг зүйлийг та бүхэн өөртөө одоо яг миний бичлэг үзэж байгаа хүмүүс маш сайн өөрөө яг сайн мэддэг гэж бодож байвал аль болохоор бус хүмүүст маш сайн түгээгээрэй. Тэгвэл аль болохоор эрсдэл нь багасна, тухайн хүмүүс маань найдсан ч юм уу, танаа аав ээж ч юм ч байж болно тийм. Энэ хүмүүс маань одоо ирээдүйд учирч болох эрсдэл нь багаснаа гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр бүхний дээр нь ингэж мэдээллийн аюулгүй байдлын ойр зургийн ингээд ойлголтууд өөрийгөө хамгаалах аргуудыг заагаад өгчвөл тухайн хакеруудаа маш хэлбэр аргаар мөнгө олох боломжтой
мэдээллийн байхгүй болгочих жоо гэсэн үг. Энд ташрамт хэлэхэд хүн болгоо мэдээллийн аюулгүй байдал буюу хувийн мэдээллийн аюулгүй байдлаа маш сайн хангараа гэж уриалмаар байна. Тэгээд миний зүгээс бол аль болохоор ингэж лекцүүд ч юм уу podcast-д орж ярихдаа ер нь бол хүмүүсийн мэдээллийн аюулгүй байдлаа маш сайн хангараа. Энэ мэдээлэл зүйл чинь аюул чухал шүү. Би Facebook-ийн password-аа алдчихлаа гэж бодоход энэ хүн миний password-аар хин юу хийх юм? Угаасаа ороод юм байхгүй шүү дээ. Гэхмэслэн тиймэрхүү жоохон хандлага ажиглагдаад байдаг. Тэгэхээр таны одоо ороод тэрэн дотор нь мэдээлэл байхгүй байсан ч гэсэн таны тэр Facebook гэж юм ч юм уу за зүрчшээ аваад Facebook гэж ярьж байгаа шүү. Өөр зүйлийг чи ашиглаад тэр мэдээлэл чи ашиглаад цаашаага өөр хүмүүс рүү хохирол учруулах боломж бүрддэг учраас нэг хүн л ингээд мэдээлэл айлгуулаа сайн хангахад цаашаага олон мянган мянган хүн рүү эрсдэл тараахаас сэргийлж болно гэсэн үг. Та тэгэхээр бусд хүмүүсийг аврагч байж болно гэсэн үг, хэвгүй юу? Тэгэхээр супермен байж болно гэсэн үг. За үүгээр миний та бүхэн зөвлөг 5 хард скил маань лист маань дуусч байна. Миний YouTube сувагт дөнгөж шинээр орж иж байгаа хүмүүс байвал намайг Түмэнхүүгийн ялгуун гэдэг би чөлөө цагаараа YouTube дээрээ мэдээллийн айлгой байдал, програмчлал, веб хөгжүүлэлт гихмэчлэн IT салбарыг хамарсан бүхэл төрлийн контентыг бүтээх хийх хичээдэг залуу байгаа. Тэгээ та бүхэн маань намайг дэмжих хүсвэл subscribe дараад like, share хийгээрэй. Баярлалаа.